За баярлалаа. Тэгэхээр засгийн газраас энэ ойн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж одоо яг ойн бодлогыг цэгцэлж ой агентлагтай болох гэж байгаад үнэхээр талархан хүлээж авч байна. Одоо бас энэ шин сайд манай байгаль орчны аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэ бас ирч хүчтэй ингэж ажиллаж байгаад бас талархаж байна. Хамт олонд нь бас баяр хүргэе. Улам одоо ирч хүчтэй ажиллаарэ. Тэгэхээр энэ ойн бодлого ер нь сүүлийн үед маш их алдагдаад өнөөдөр одоо яг энэ төрийн захиргааны төв байгуулгатай болоод энийг цэгцэнд оруулж гаад үнэхээр одоо сайн байна. Тэгээ цаашдаа бас энэ бодлого энэ одоо байгуулга байгуулагдсанараа хүнд сурталгүй иргэдийнхэн одоо бас энэ хамтын ажиллагаа иргэд төрийн хөвшлийн хамтын ажиллагааг бас дэмжсэн ийм бодлогуудыг явуулаарай гэж хүсэж байна. За нөгөө талаар мэдээж энэ ойжуулалт усны асуудал бол салшгүй холбоотой. Тэгэхээр манай Монгол улсад 20 оны усны тоолгын дүнгээр бол 116 гол горих, 381 булаг шанд, 180 нуур тойрм, 5 аршин ширгсэн гэсэн ийм харамсалтай мэдээ байгаа. Тэгэхээр энэ дээр та бүгд маань бас анхаарч ялангуяа бас саяхан дэлхийн усны өдөр болсон энэ өдрөөр би бас одоо усны менежментийг сайжруулах, гүний усны хэрэглээг одоо бууруулах, бүр цаашлбал цэвэр усны энэ цогцтой хэрэглээг дээшлүүлэх зор нэмэгдүүлэхийн тулд энэ борооны усыг өөрсдийнхөө хэрэгтэнд зориулж мөн одоо хиймэл нуур цөөрөн байгуулах ус хөрөмтлүүлэх энэ байгууламжуудыг шинээр байгуулж ашиглах одоо санаачлаг гаргасан энийг бас дэмжиж ажилдаа их нэвтрүүлээсэ гэж хүсэж байна. За нөгөө талаараа бид нар тэр модын хүрээнд маш олон одоо бас арга хэмжээнүүд зохион байгуулагдаад нийтээрээ сайхан энэ мод тарж ургуулах одоо аянд нэгдээд ингээ ажил болж байгаа. Тэгэхээр энээс гадна бид нар өөрсдөө байгаа ойгоо хайрлж хамгаалах бол хамгийн чухал байгаа. Тэгэхээр олон улсын маш олон туршлагуудыг бас ашиглаарай. Саяхан би одоо Дэлхийн байгаль хамгаалалт консорциумын урилгаар Коста Рика хотод очиж оролцоод олон одоо мэрэгжлийн хүмүүстэй уулзж ирсэн. Тэгэхэд бол хортон шавьжийг ерөөсөө одоо химийн аргаар устгах цаг нь өнгөрчихсөн. Зөвхөн одоо биологийн аргаар хэрвээ хортон шавьжийг биологийн химийн аргаар устгах юм бол экосистем чинь алдагдаад бүр цаашлбал нөгөө шавьжийн эрүүл модоо идэх энэ үндэслэл бол тийм байх. За нөгөө талаар энэ ой цэвэрлэх бол үнэхээр одоо шин технологи юм байл шүү. Манайх одоо ой цэвэрлэх гэдээ маш олон тэр ум төгрөг тавьдаг. Эргээд эн чинь өөрөө сөрөг үр дагавар дагуулдаг юм байлээ. Тэгэхээр бид нар үнэхээр тэр пластик, хогийн сав, хогийн уут тэр зэргийн юмнуудыг цэвэрлж авах болохоос тэр нөгөө модуудыг малтаад авчихараа экосистем алдагддаг юм байлээ. Тэгэхээр одоо энэ 4 сарын 20-оос 23-ны хооронд олон улсын байгаль хамгаалалт консорциум нэгдэх гэдэг энэ үеэр яг мэрэгжлийн хүмүүсүүд ирэн та бүгд манаас энэ дээр туршлага судлаад ингэж яваасэ гэж хүсэж байна. За нөгөө талаараа одоо модон хайрлна гэдэг бол одоо яа харахгүй энэ самарны асуудал байгаа. Самарыг түүх гэдэг өнөөдөр зүгээр ашиг олохын тулд тэр хошмотыг яаж устгаж байгаа вүлээ. Эргээд энэ хошмот чи 15-аас 20 жилийн дараагаар эргэж үр шимээ өгдөг ийм модуудыг бид нар эргээд устгаад байдаг. Энийг одоо бодлогоор зохицуулах гэж байгаа гэж манай Бат Эрдэнэ сайд хэлсэн. Энд бас талархалтай хандж байна. Энд дээр бас уриалга гаргаад одоо бас Монгол Улсын ерөнхий сайд болоод байгаль орчны сайд саналаа хургуулсан. Тэгээ энийг бас ажил болгоно гэдэгт бас итгэж байна. За нөгөө талаар манай энэ агро ой аж ахуй гэсэн энэ нэр томьёоны тодорхойлолтой шинээр оруулж ирсэн байгаа. Тэгэхээр энэ термо модны үндэсний хөдөлгөөний хүрээнд нийт модны одоо 40% агро ойжуултыг хөгжүүлэх 155 сая жимсгний мод тариалах тооцоолыг энэ хөдөө аж ахуй их сургууль. За дэмжсэн үг хэллээ. За шинэ мандын аж ахуй шүүн нэрээ татсан баярлалаа. Дэмжиж байгаа